Dolgion. My name's Ian Allardyce. I'm the producer, co-writer and co-director of Gegee. Намайг Батамгалан гэдэг ихэвчлэн амгаа гэж дууддаг. Би бол Gegee киноны найруулагч продюсер. Gegee уран сайхны кино. Gegee is the Mongolian name of a feature film which in English is called They Sing Up on the Hill. Gegee кино маань болохоор орчин үеийн хөгжимт драма кино гэж байгаа. Яагаад хөгжимт уран сайхны кино хийх болсон бэ гэвэл хөгжим бол монголчуудын одоо салшгүй нэг соёл, хөгжмөөр хүмүүс сэтгэлийн хөг аялгау, одоо өөрийнхөө мэдрэмж юу хүсэж байгаа, эсвэл өөрийнхөө тайтгарал, өөрийнхөө баяр баясгал бүгдийг илэрхийлж болдог. Тэгээ ер нь энэ дуу хөгжим байгаагүй бол амьдрал ер нь ямар байх байсан болов. Харин яг үнэ. The young people who live in Ulaanbaatar are incredibly creative people, and there's a real sort of energy whenever you are around this city. And the easiest way for us to express that energy is through music. Gegee бол хотын амьдралыг харуулсан хотын кино. Гэхдээ биднээс хотыг хэнцэр ганган гоё шил толоор нь харуулахыг хүссэнгөө байгаар нь л харуулахыг хүссэн. Гэхдээ энэ кинон дээр гарч байгаа хүмүүсийн амьдрал, аж ахуй, тэр хүмүүсийн цаана хот хэрхэн өрнөж байгааг харуулах нь биднээсээ зорилго байсан. За сайн байцгаана уу? Би жүжигчин Саран цэцэг байна. Би Gegee киноны одоо зургийн дараагаар ажилласан байгаа. Тэгээд харахгүй юу? За уулзраа гэдэг. Тэгэл л байсан шүү. Хөгжмөлөг одоо хөгжмийн урсгал чиглэлийг нэлээд төлхөө оруулсан ийм уран бүтээл болсон байгаа. Дээр үед бол социализмын үед мюзикл кинонууд хийгддэг байсан. Гэхдээ тэр нь театрчилсан юм уу уран сайхны тоглолт маягаар хийгддэг байсан мэлээ. Энэ удаа бол Монголд хамгийн анхны удаа хөгжимтэй драма. Гэхдээ мюзикл гэж хүмүүс ойлгоод байдаг. Энэ бол мюзикл бол биш, яг хөгжимтэй дуутай кино гэж хэлж болно. Гэхдээ драм суурилсан. Мөнгө тэгээ бүтээр нь авсан уу? Сэтэ бүрэн тоглоагүй тал мөнгөний л өгч. Яа, ятраатай. Тэрний хачин балаад өгөн бүтээр нь тоглоод өчгөд яадаг. Тэгэл юм бол цахайн сохтоо тоглох юм тоглоо. Юу сүртэй яаж чадах? Сүртэй байдаг аа. Өөртөө жоо хүндэлтэй. My friendship and filmmaking partnership with Amga goes right back to 2002. We worked together in a company called Aragu. We made a lot of TV commercials. We also made a quite famous TV show which was called Star Hunt. Right back then, we like to think we started the whole thing. Тэгээд 2002 оноос хойш бид хоёр зөндөө олон юм дээр хамтарч ажилласан л да. Тэрний дундаас хоёр богино хэмжээний кино хийсэн. Эхний кино нь болохоор Хуучны сайхан өдрүүд гэдэг кино. Хуучны сайхан өдрүүд кино маань нэлээд сайн амжилттай явсан. Тэрний дараа нь 2015 онд гайхамшигт нислэг гэж кино хийсэн. Гайхамшигт нислэг кино маань болохоор Английн Smalls гэдэг олон улсын кино наадамд төрүүлээд Panavision гэдэг олон улсын одоо хамгийн том камерын тоног төхөөрөмжийн түрээсийн компани байдаг. Тэнчэнээс бид хоёрт дараагийн уран бүтээлээ хийх камерын тоног төхөөрөмжийн багц өгсөн. 1 сарын хугацаа олгосон. 1 сарын хугацаанд бид зураг авах шаардлагатай болсон. Энэ маш том ташуур болж өгсөн. Тэгээд энэ нь болохоор энэ одоо энэ бүтээчээд байгаа Gegee кино маань байгаа. They won shooting. And during the development of the movie, of course, we knew we needed to work with really talented Mongolian musicians. Би Dolgionыг 2015 оноос мэднэ. Тухайн үед Magnolian гэдэг хамтлагаа дөнгөж эхлүүлээд анхныхаа дуунуудыг зохиож байсан. Би тэр үед нь бид хоёр хамт хөдөө ажиллаар хамт явж байгаад би тухайн үед энэ залуу бас яг нөгөө анхны бодож исэн тэр хөгжимт киноны гол дүр байж болох юм байна да гэдэг санааг сэтлийг тухайн үед авч ирсэн. Тэгээд дараа нь Panavision грант авсны дараа ENB хэлсэн. Хөөш нөгөө хөгжмийн кино чи энэ юм биш үү? Энд ийм авьяаслаг залуу байна. Дээрээс нь англи хэлтэй өөрөө дуугаа зохиодог. Тэгээд бид хоёрын яг сонирхдаг жанраар хөгжим тоглолт юм байна гэсэн. ENB дуртай зөвшөөрсөн. Ингээд бид хоёр зохиолоо бичиж эхлэхдээ Dolgionыг бараг л Dolgion зориулаад зохиолоо бичсэн. And so we met
Dolgion, who is of course Magnolian, and his music was perfect for the film because he already was beginning to combine traditional instruments with contemporary indie rock style music. And that combination of music really matches to our narrative because we want the main character to discover his identity through traditional music. What's this? Сайн минь намайг Dolgion гэдэг. Би Magnolian гэдэг нэрээр уран бүтээлээ өрнүүлдэг. Би яг Од ба Гэгээ киноны Од дүрийг бүтээсэн. Чи дүнгийн тэгэл харж байгаа мэдэрч байгаа л за тийм би бас тэгж болж завсгаач завсрын хайгаад байгаа байхгүй. Хэцүү юм шүү. Энэ кино ч нэг зураг аваад ячулж том юм болно да. Би бол яг анхныхаа удаа бол тэг кинонд жүжиглж үзлээ тийм. Тэгээд би бол уул нь бол яг тийм мэрэгжлийн жүжигч хүн бол биш. Гэтэ би бол хөгжимчин хүн. Тэгээд энэ кино нь өөр хөгжимтэй болохоор тэгээд яг шинэ цоошин нэр ингээд дуунууд бүтээгээд кинонд оруулна гэхээр бас тэр бас миний сонирхлыг аяг татсан. Тэгээд бас надаас айгу сонирхолтой тийм сорилт юм шиг санагдаад тэгээд энэ кинонд орохоор шийдсэн. Хөгжмийн кино болохоор Dolgion өөрт нь бас таалагдсан баг. Тэгээд зөвлөгөө зөвшөөрсөн. Гэвч Dolgion дуугийн зохиож болж байна. Гэхдээ би шүлгийг бичиж сайн мэдэхгүй байна гэдгсэн. Яагаад гэвэл Dolgion-ы дуунууд ихэвчлэн англи хэл дээр байдаг. Монгол хэл дээр зохиох гэхээр манерийн хувьд болохоор шинэ юм байсан. Тэгээд яах вэ гэсэн чинь угаасаа манай кинонд эмхтэй гол дүр бас хэрэгтэй байсан. Тэгээд дээрэс нь дуучин байвал бүр сайн байсан. Тэгээд Dolgion ном байвал яасан гэдгсэн. Сайн бацхан уу намайг Номердэн гэдэг. Миний уран бүтээлийн хэдийг нэрийг Гэгээ гэж дууддаг. Би Од ба Гэгээ киноны Гэгээгийн дүр дээр ажилласан. Хоёр найруулагч маань нэрээд над руу заалгаад тэгээд ийм кино хийх гэж байгаа, хөгжмийн тухай кино хийх гэж байгаа. Тэгээд чи дууных нь үгийг бичээд өгөөч гэсэн санал тавьсан. Тэгээд би за ерөөхдөө киноныхон зохиолыг уншаад танилцъя гэд тэгээ бидэд салцсан байж байгаа. Найруулагч маань эргээ заалгаад бид нар ер нь эмхтэй дүрээ олоогүй байгаа. Чи эмхтэй дүртэн тоглох уу гэсэн санал тавьсан. Тэгээд тэрнээс өмнө бол надад хэдэн тийм киноны санал ирсэн байсан. Би өөрөө бас мэргэжлийн жүжигчин биш учраас надад кино тоглох жоохон тийм айдас байсан. Харин энэ киноны хувьд зохиолыг уншаад бас оролдоод үзэхэд болохгүй юм байхгүй маань гэж бодсон. Ерөнхийдөө айдас минь байхгүйсэн. Тэгээд би зөвшөөрсөн. Тэгээд ерөнхийдөө бидний ажиллал ингэж эхэлсэн. Хөгжмийн бол голцоо би өөрөө бичээ. Тэгээд намын бол үгийн бичсэн байгаа. Тэгээд бид хоёр бас зарим дуунууд дээр бас яг хамт сууж байгаа. Тэгээд бид хоёрын дундаас гарсан тийм бүтээлүүд байгаамаа. And when we met with Nomin and we started looking at the music she's already making, we again realised she was perfect for this movie because she writes lyrics that are really smart and they really explain what life is like in Mongolia. They're very clever that they explain everyday things that happen to people, but they have very philosophical and deep meanings. Киноны дуунуудыг бүтээх яг эрхчлээ бол Dolgion битээрт байсан. Ерөнхийдөө яг иймэрхүү сэдвтэй, иймэрхүү агуулгатай гэж найруулагчид маань зөвлөснөөс бусдаар бол яг бид хоёр өөрсдийнхөө бүх дуунуудаа хэлсэн. Ерөнхийдөө яг өөрсдийнхөө уран бүтээлийг хийдэг шиг. Кино эхлэхээс өмнө амгаа энэ хоёр надаа дуунууд бол яг ийм сценээр орж ирэн. Тэгэхээр одоо тийм өнгө аястай, одоо тийм гонигтай дууч гэх юм уу? Одоо энэ стээр нь яг оргил дуун. Тэгээд энэ стээр нь яг тэр хоёр анх ингээд танилцж байгаа болохоор бас дуу хоолойд ингээд нийлж бас өөрийнх нь бичсэн өмнө бичсэн дуунуудаас шал өөр өнгө аяс гарч ирэх ёстой гэсэн тиймэрхүү одоо чиглэл өгсөн. Тэгээд тэр чиглэл дээр нь суурилж өмнө ажилласан санаануудад цуглуулад тэгээд бас зарим тохиолдолд цоошин нэр дуунууд бичээд зохиогоод тэгээд нэг нэлээд урт олон дуунуудын захиал гаргацсан байж байгаа. Тэгээд тэр дундаас 6-7 дуунуудыг бол яг сонгоод тэгээд кинонд оруулахар шийдсэн байгаа. Бүрхэг хэдийч юугаа яриа да. Аяаны тоглоод үзсэн. Шүлгийг бичихтэй болохоор яг одоо киноныхоо дүр дээр ажиллаж байгаа шигэ яг би тэр нөхцөл байдалд байсан бол ямар үг хэлэх байсан бэ гэсэн маягаар бичсэн. Одоо өөрийнхөө ажилласан дүр буюу Гэгээд өөрөө автчихсан байсан учраас
ерөнхийдөө зарим шүлгүүд бол шууд ороод ирсэн. Би дуугаа бичсэн. Намаа өгөө бичсэн. Өчтөр ирэл шууд нийлүүл гоёсэн. Өчтөр гоёсэн. There's one very important scene in the movie. It's a key moment that ties everything together, and that's when Gegee's mother sings a long song for Odd and Gegee. And it's important for a lot of different reasons. For us, we were trying to really tie together the meanings about Odd's character, about his ego, by the lyrics of a long song. And we actually did a lot of research. We went and researched the lyrics of the original traditional long songs, but we couldn't find one that really fit. So what we did actually was Amga himself ended up writing the lyrics to the long song. So it's kind of maybe one of the first contemporary long songs that's been written. And so it's really for us a key moment in the movie and one of our most proudest parts. Одоо гол дүр маань хоёр тоглосон уран бүтээлч бол яг мэрэгжлийн жүжигчин биш гэж би хэлсэн. Гэтэл манай найруулагчдын зүгээс, зохиолчдын зүгээс одоо шаардж исэн шаардлага нь бол чи ерөөсөө энэ хүний дүрд орж тоглоно биш, жүжиглэн биш. Зүгээр чи энэ хүнээр амьдр. Яг л юм энгийн байгээд тийм шаардлага тавьжсэн. Тэгээд хоёр тоглосон уран бүтээлч маань ч гэсэн яг энэ шаардлагын дагуу ажилласан. Бусад дөрүүд ч гэсэн, бусад зураг авсан газар объектууд ч гэсэн ерөөсөө яг юм бодит натур тийм зураг авалт болж байсан. Яг та шинэ ажил олчихгүй юу? Чамд шилхэд амархан л байгаа л даа. Чи юу ч мэдэхгүй байна да одоо. Хаа газар юм босоо зөндөл байгаа шүү дээ. За тийм бол тэрнтэй нэг муугаад үзэхгүй дөө. За. Наад ингэж утсан баярлаа. Шот яг хэллийн дондоо гараад ирсэн байна. Хамгийн гол нь энэ атмосферыг айгаа эвгүй байдалд оруулах хэрэгтэй байхгүй. Ready? Ready? Set. Тэгээд энэ амгаа хоёрын одоо зааварчилгаа бол энэ бол яг л өөрөө хараад ийг байгаагаар л бай гэсэн тийм зааварчилгаа байсан. Тэгээд ерөөсөө нэг тийм зүртэй том жүжигчтэй ахгүй, нүүр хувирлтай ахгүй, тиймэрхүү юм бол манай кинонд бол нэг том зүртэй тийм байхгүй. Тэгээд айгу энгийн хүн бол яг л байгаараа байх хэрэгтэй гэсэн тийм чиг хандлагатай байсан. Тэгээд энэ хоёрын бичсэн тэр дүр одоо Odd гэдэг дүр бол бас яг миний өөрийн одоо байгаагтаа бас айгу ойролцоо хийсэн юм уу? Odd бол жоохон тийм төөрцөн явж байгаа. Яг л өөрийнхөө тийм найзуудаас ч юм уу эсвэл өөрийнхөө явах хөстө замаас ингэ жоохон хөндөрсөн ч юм уу гэсэн. Одоо тиймэрхүү нэг жоохон одоо орчин үеийн хэлгээр бол ийм орцсон гэж байгаа шүү дээ. Тэгээд одоо Odd маань бол жоохон ийм орцсон явж байгаа. Тэгээд яг ингээ гэгээтэй хөгжим хийгээд тэгээд ингээ Монгол язгуур хөгжмийн зэмсгүүдийг дундаа оруулаад ихсэн чинь яг өөрийнхөө одоо өөрт нь юу чухал юм те өөрийнхөө үн цэнтэй юмнуудыг бол дэргэж олоод тэгээд одоо тэр ийм орсон ч юм уу төөрөлдсөн хэсгээсээ одоо буцааж гарч өөрийгөө олж чадд юм аа. Тэгэхээр манай киноны одоо дөрүүд нь болохоор яг өнөөгийн бидний амьдарч байгаа нийгэмд маш их байгаа бодит дөрүүд тийм ээ эмзэг ер нь ихэнх нь тийм эмзэг болсон залуучууд тэгээд бас их шантардаг, эргэлздэг. Энэ бол хүн болгоны амьдралд тохиолддог зүйл. Гэхдээ бид нар өөрсдийнхөө дуртай зүйлийг хийж тэрнээсээ таашаал авч тэрэндээ шаналж явах нь хүний амьдралыг дүүргдэг. Энэ нь бол над таашаалтай байдаг. Тэгэхээр очиг залуучууд байгаа л гэгээ шиг хөлтүүдийг бити алдаарай. When we first started planning to make the movie, we realised early on that the biggest challenge would be actually recording really good music that felt real and felt like it was part of the performance that the actors were giving. Because it would have been really easy to make a movie where it had a bunch of music in it, but that was all added afterwards in a studio. And we felt that that would break the real feeling that you get that these are real people, the characters are real. The only way you can do that is if you see them sing for real. So all the audio of all the music was recorded live on the set of the film and nothing was added afterwards.
So that meant that at times we were recording up to 10 instruments, like we were in a studio, but we weren't, we were out on location, and that was a big challenge. Тэгээ яг кинондоо бол орсон дуунуудаа бичих болсон чинь бид нэр бас дараа нь ингээд зүгээр л кино зураг авах үедээ зүгээр ингээд гарга ирээд ингээд тогсны оронд яг жигнэсээ бүр яг зургийн талбай дээр амдаар нь бичсэн байгаа их дуунуудаа бол энэ бол бүх дуунуудаа бол тэгж бичсэн байгаа. Тэгэхээр биднээс бол юу ч хүлээж аваад сонсож чадахгүй зөвхөн сонсож байгаа нь бол нөрөө айднусын чигвчин дээр яг жинхэнэ ай дуунууд нь бүгд тогтцож байгаа. Тэгэхээр яг киноны зураг дээрээс нь жинхэнэ дуу жижиг явж байгаа шүү. За киноны маань дуунууд бүгдээрээ яг зураг авалтынхаа талбай дээр амьдаар бичигдсэн. Тэр нь тэнд гудамжинд эсвэл клавд шууд камерын өмнө дүрдээ тоглоод дээрээс нь дуугаа амьдаар дуулаад тэгээд энэ нь болохоор миний хувьд бол маш онцгой тохиолдол байсан. Тэгээд энийг хийсэндээ бас сүүлд нь жоохон мөр өрөө бахархаж байна. Ерөөс ингээд студид бол ямар ч хамаагүй дууг ороод тэгээд засаад амар гоё ганган болгочих штеп. Гэтэ яг зургийн талбай дээр бол авахд бол яг л одоо амьдаар тоглож байгаа. Тэгээд амьдаар тоглохдоо бол мэдээж айгүй их алдаа гарна. Тэгээд алдаа гарах боломжтой тий. Тэгээд алдаа гарах юм бол тэгэл тэр чигээрээ шууд кинонд үлдээл тэр нь бол мөнхрөөл тэгэл ер нь бол өөр дэм болно. Кино маань болохоор хөгжимт кино. Тийм учраас дууг нь маш сайн бичиж авах шаардлагатай байсан. Дээрэс нь тухайн жүжигчдийн маань тоглолт, тухайн мөчийг тэр яг мэдрэмжийг нь яг тэр үед нь амьдаар нь буулгаж авахын тулд биднээс англиас мэргэжлийн саунд рекордост авчирсан байгаа. Маа киног илүү амьд болох одоо амин сүнс нь болсон гэж итгэж байгаа. We like to say that if you make an action movie, you need a really good stunt coordinator, or if you make a horror movie, you need a really good visual effects. If you make a music movie, you better make sure that you have a really good sound recordist. So he's going to face back to camera, you think? We'll put it here for now, and then if we need to move it somewhere else, then we will. Хой битээ нэг ч юм. Одоо энэ англиас ирсэн тэр дууны оператор Бэнийг би ажиллагааг харж хагаад маш нухацтай, маш цаг хугацаа авсан. Ямар сандал би одоо энэ объектын дээр хэдхэн цаг зураг авна. Одоо ингээд гэлс авчих шүү гэл нөгөө л монголчуудынхаа одоо бидний хийжээс уран бүтээлчтэйгээ адилхан тэгээд ингээд шаардлага тавьталдаг. Тэр хүн дээр маш их цаг авч ирсэн. Юу гэхдээ зэрэг эдгээр чинь нэг хөгжмөлөг кино, дуулаг кино тэгээд шууд зураг авалтан дээрээ хөгжмөө дуугаа ингээд шууд бичээд явчихж байгаа. Тийм болохоор энэ нөгөө дараа ингээд студид очиж ингээд 100-гаа цэвэрлэн хийх юм байхгүй. Бэлэн үү? I think the most memorable moments when we were shooting the movie are when we got performances from Nomin and Dolgion that were just beautiful in terms of the music and their emotion in the music. You probably can't tell when you're actually watching the movie, but we were doing things in single takes with up to 10 instruments. So there's a lot of things that can go wrong. Like any one of those instruments can go wrong in a take, and then we have to start all over again and start again. So for me, the most memorable moments when we were shooting the movie are when everything was perfect, everything was set up, and then you knew that Dolgion and Nomin had delivered a really beautiful performance, and we all look at each other and think like, is that it? We got it? Is it perfect? And then everyone says, yeah, it's perfect, and we all were like super happy because at that moment we knew, okay, we've got a nice film, because we could tell on the set that people were really emotional about the music. So that was really the best moments I remember. Yeah! Woo! Nice. Second best moment was going out and filming in the countryside and then having our rap party in a gear camp and getting drunk, singing karaoke.
Сэтгэлд хоногсон дурсамжтай мөч гэх юм бол төмөр замын чуулга дээр болсон зураг авалт байгаа. Тэнд болохоор нийтийн бүжиг болдог хагасан бүтсэн болгонд энд болохоор дундаас ахмад насны хүмүүс ирдэг. Нийтийн бүжгийн цэнгийн бичгийн багш Болгон баяр гэж багш, оюун гэж багш хоёр багшийг бас ингээд хамтарч ажиллашаа гэсэн хүсэл тавиад нийтийн бүжигэнд ордог тэр ахмад хүмүүсийг энэ кинонд оролцуулсан маш их сайхан. Тэр бол үнэхээр одоо энэ кинон дээрээс үзээ та нар бас мэдэх байх гэж бодож байна. Үнэхээр бүр хүмүүсийн сэтгэлийг хөдөлгсөн тийм сайхан тийм сцен болж гисэн. Тэгээд тэр кинонд манд оролцсон босуудаа бүгдэнд нь баярлаа гэж хэлэх байна. Би бол өмнө нь нөгөө тийм нийтийн бүжигт очиж үзээгүй. Тэгээд анх удаа зүгээр тэнд очиод өөрийнхөө дүрдээ яг бид ийм байх ёстой гэсэн үүднээс ингээд бүжиглээд тэгээд тэр хүмүүсийн бүжиглж байгааг харах бол надад гайхамшигтай байсан. Би урд хизээч тийм харж байгаагүй. Би өөрийгөө миний үеийн залуучууд баанд бол бүжиглдэггүй юм байна гэж бодсон. Тэнд бол хүмүүс жинхнээсээ бүжиг хийж исэн. Тэр нь ингээд эргээ хахад би дахиж бас тийм юм олон удаа харахгүй байх. Тэгээд тэр нь надад амар гоё санагдчихэ. Оройлын охинтой бид хоёр бүжиг хийжээ. Тийм учраас гоё бай. Баярлалаа. Тэнд 200 гаруй хүн цугласан. Энэ дунд манай хоёр дуучин оролцоод, дээрэс нь зургийн баг оролцоод, яг дунд нь яг киноны зураг авалт биш юм шиг тэгж найруулж хийсэн байгаа. Энэ үед ингээл хүмүүсийг за одоо бүжиглж байгаараа хөгжим явж шүү, зогслоо шүү, өргөсвөлээ бүжиглээрээ гэд энэ бүгдийг ингээд хийгээд дунд нь яг ороод явхад энэ бол миний сэтгэлд хоногсон хамгийн том зураг авалт байсан. Кино зураг авалтын туршид бол айгүй олон тийм гой тийм момент дурсамжууд бол байсан. Тэгээд миний хувьд бол кинонд бид нар бол дооноо яг амьдаар тоглосон, зургийн талбайд тоглосон болохоор яг бидний тоглож байгааг бол хүн болго ингээ яг суугаад ингээ сонсч ийсэн. Яг нөгөө төгөлдөр уртаа хэсэг байдаг. Яг одоо анime номитер од багигээ хоёр ингээ яг төгөлдөр урын ард суугаад ингээ хамт бичсэн дуугаа бичиж байгаа, дуулж байгаа. Яг дуугаа ингээ зургийн талбайд амьдаар ингээ тоглоод кинонд ажиллажсэн хүн болгон яг нэг юм мэдрээд тэгэл бид нар бол дуугаа яг гоё тоглолцоод дуусаад яг кат гэж хэлээл тэгэл бид нар баруун бие биенээ хараал те. Вау нааш яасан гоё болваа. Тэгэл тэрнээс хойш л кино бол амар гоё болох юм байна гэл яг мэдэрсэн. Ингээд жил хагас буюу 2 жилийн хугацаанд кино маань бүтсэн байгаа. Үүний дараа бусаны кино наадамд шалгараад дэлхийн нээлттэй хийсэн. Өмнө биднээс 2015 онд хуучны сайхан өдрүүд богино хэмжээний киногоор оролцож байсан. To be successful in Mongolia and in international is quite a challenge in itself. Foreign audiences often want to see the rural side of Mongolia, or they maybe want to see a tougher side of life in Ulaanbaatar. And local audiences, of course, want to see something that gives them escapism and gives them a good time at the movie theatre. So we tried to combine both of them. And so far, we've been very lucky that our movie has been accepted into the biggest film festival in Asia, which is Busan International Film Festival in South Korea. And that is essentially called the Cannes of Asia. It's the biggest film festival in Asia. So that was our world premiere of the movie. And then we came back to Mongolia and were the opening gala film in Ulaanbaatar Film Festival. Бид нар одоо энэ киногоор айгу багтаж байгаа. Тэгэхээр хүмүүст ч гэсэн одоо үзүүлж ингээд хүмүүсийг бас одоо хүмүүст бас аз жаргал баяр баясгал аваасаа гэж одоо найдаж байгаа. Ер нь юм хөгжмөнтэй киноос их гэгээлэг хүн бас сэтгэл нэг сайхан тийм зөөлөн хүрдэг юм байлээ л гэж би киногоо үзээд ойлгосон та. So I hope you've really understood what went into making Odd by Gegee. Everyone involved with the film, all the cast and the crew, and Amga and myself, we felt a lot of energy and emotion making the movie. So we hope that the audiences who watch the film in Mongolia are going to have the same energy and the same emotion and come out of the movie theatre feeling really good. Хувь хүний зүгээс ч юм уу уран бүтээлчүүний зүгээс харахад заримдаа улс орн маань төөрөлдсөн юм шиг учраа болохгүй байгаа юм шиг харагддаг. Яг юу ихээ мэдэхгүй, юу хүсэж байгаагаа мэдэхгүй, цаашдаа яахаач мэдэхгүй яг ийм байдалд орсон бол та хэсэгхэн хугацааны төөрөгдөлд орсон байна гэж өөрийгөө ойлгоорой. Хэрв та манай Odd by Gegee киног ирж үзэх юм бол энэ байдлаасаа гарах ч юм уу эсвэл ямар нэг байдлаар таны сэтгэл мэдрэмж тэр бүгдийг тайлах, онгойлох ямар нэг тийм сэтэл өгөх байх гэж биднээс найдаж байна. Гэгээ. Би дахин юм аягээд гарч байгаа. Утгаа алдаж байна. Би нэг сошиал юм хийж байна. Хоёрын тоглоод үзэх үү? Нэрээ. Хаана явж байгаа болоо? Тэгээ тоглолтоо яах юм? Яг өндөө би тоглолт хиймээргүй байсан. Машин танаа амтлав шүү дээ. Чи өөрөө л тоглохгүй гэсэн шүү дээ. Би тогломоор байна. Тэгэл
Өнгөсөн бол намайг уучлаарай.